Oh, det er himmel nå. Oh, det er himmel. Sonjanem. Kai. Høysungi. Høysungi. Уралдааны машин нам бохон сайхан байна да. Бөө инхи ярэ. Бөө инхи ярэ. Дөрвийн дөрөвт дугаар маань гарсан. Дөрөвт алтан дугаар. Дөрөвт алтан дугаар. Бид хэдийн үед бол алт энэ бол яагаад гэхээр маш их богино хугацаа маш олон дугаар хийчихлээ. Дөрвийн дөрөв дугаар шүү дээ найзлаа. Тийм биз дээ. За тэгэхээр мэдээж нэг сүүлэг гинэ. Мэдээж эхлэхийн үед хэдүүл бас гараа хариутхан тав маск бол зүүж би тав маск зүүж байгаа гэдэгт итгэлтэй байгаа. Сайн нөгөө нэг ингээд микрофонтой сонсох гээд би тайлцсан байхгүй. Тэнэс би масктай явж байгаа л байгаа л да. Би болохоор энэ ч нэг юм камертай алтчихээ. Би микрофон до маск дотор хийцэн. За тэгэхээр 100 200 яа ч хайхгүй шүү дээ. Тэгээд болж байгаа. Би pop болсон билий юмсан. Үй. Чи жинхэнэ нэрийг юу хүмүүс мэддэггүй. Жинхэнэ нэрийн талаар нууцлах мууцлах гэсэн үг. Хүмүүс чамаг нь мэддэг. За тэгвэл чи өөрийнхөө товч танилцуултаа маа үзэгчнээстээ болон сонсогчнээстээ хоёр. Сайн байцгаана наа төвлөлтөр гэдэг би тэгээд найзхнаас асуулаа гэдэг. Төвлөлтөр гэдэг би төрөлтлөө анагт 20 хүрсэн. Хөөхөө хөөс яа сайхан асуу. 20 жил мангар гэдэг юм байна. За за тэр яах вэ? За. Тэгээд би ингээд дууийгээд 3 жил болж байна. Миний артист нэм 200. Тэгээд би одоо хар маф хэрэгсчэр хийл рекордсан артист. Яша бүл яхлагч. Мотор гэр бүлийн бас артист байна. Чи яа 200 гэсэн намайг дөөсөн. Аа би яг үүнд. Яг үүнд цоо. Би нэрээ одоо хийдэл 77 бол. Чи 0.93 юм шүү. Аа тийм. Мисс 77. Аа. Мисс 7. 168-аас би жил хагсан юм нь 200 байсан л да. Мисс 7 гэх юм. Оо, тэгэхээр би ч хавд байсан юм байна. Жил хагсан юм нь 200 байсан. Сэм чам гэж мэдсэн юм уу гэхдээ. Яа. Би татаа ингэсэн шүү. 7 мисс 7. Би аль контер тоглолтын утаал миний нэр 200 байсан. Хүү, контер нэр юм уу? Би контент дээр SpongeBob гэдэг нэртэй байсан шүү дээ. Контент. Би бол зөв Kyle гэхдээ тийм ч жоо. За тэгэхээр өнөөдөр би бас нэг яг эхлийнхээ асуултыг болох ингээд тавь гэж бодлоо л тоо. Яа. Залуучууд өөрөө байна гэдэг шүү дээ. Өөрийнхөө байна гэдэг шүү дээ. Өөрөө. Энэ талаар нь юу гэж боддог? Өөрийнхөө байна гэдэг нь юм юу ч хамаагүй ингэж яваал юм тэнхтэл юм байх юм уу? Эсвэл яг ямар байх хэвтэй юм? Тэгээ одоо шинэ бас юм тэнэг байх хэвээр юм уу эсвэл юм ёло байх хэвээр юм уу эсвэл яг ямар байх хэвээр энэ талаар юу гэж боддгоо тэр талаас асуух гээд энэ сэдвийг эхлүүлж байна. Хайртай цаа нэг. Өөрийнхөө байна гэдэг. Өөрийнхөө хариулна. Өөрийнхөө хариулж штэ. Хин нэгний дүр төрөхгүй өөрийнхөө байх гэдэг. Уралдааны юм шиг болчихоо. Гэтэ би яг үндэ мэдхгүй юм байна. Мэдхгүй юм байна. Тийм. Хүн бүгд та хоёр гоо ингэ гэтэн амар нэг хитрхийн ерөнхий асуулт юм болоо. Яг зүгээр махуу гэж байгаа хэлж болдог байхгүй. Яг чи зүгээр одоо чи өөрийнхөө байна гэхэд одоо чи яг өөрийнхөө байна гэхэд яг юу яах вэ? Одоо чи өөрийнхөө байна гэж үлчүүд яах вэ? Одоо чи юм хүү артист юм шүү дээ. Орон бүтээл хийдэг. Тэнгүү чи энийг одоо нэг хин нэг нэг шиг байгаад орон бүтээл гарах юм бол тхидэд нэг юм чи хоёр болчих утгагүй шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө бай шинэлэг шинэ орон бүтээл өөрийнхөө өөрийн эзэмжээр өөрөө л гарах нь шүү дээ. Тэнтэй л тийм их үү те. Энэ яаж үлч боддог вэ? Одоо шинэ ингээл юм дөөдэйдэг хүмүүсөөд шүү дээ. Аа. Ингээд аим дөөдэйдэг. Тэслэ юу ч утгагүй те. Хуулдаг те. Дрэк те. Тийм дрэк. Хуулд өгтөн нэг юу би ингэж боддог л доо. Би хуулдаг л таа гэж боддог. Би хуулдаг шүү дээ. Би хуулж гарч ирсэн байгаа. Гэтэ ерөнхийдөө эхлээд өөрийгөө олохын тулд хуулж байгаа л тэгэл ингээд энэ тэндээс хуулаал аль нь над хэрэгтэй, аль нь надтай таарч марч нэг л олон ямиг бүрдүүлэл тэгээл өөрийгөө гаргаж ирж байгаа гэж боддог. Бодчих. Одоо жишээлбэл ингээд дуун дээр гайхалтай. Би ингээд үнэхээр гайхалтай. Би ингээд артцсан дан болохоор галтгаа гэдэг дууддаг, хэвгүй юу? Зүйл бол тааш тоогоо. Зүйл бол тааш тоогоо. Тэрэн дээр болохоор би ингээд студ бол галтгаа гэдэг. Я хоёр гадаад реприн флоуийг хуулаад аваад тэгээ дараагийн эрхийн мөрөн дээр 3 флоу хуулаад ингээ хуулаад явсаар хагаад нэг мэт хэд би ингээд яг миний флоуч гэж миний нэг тийм тайп гараад ирсэн байсан байхгүй. Тийм болохоор ингээд тий шууд шин юм гаргаж ирнэ гэдэг нь бас жоохон эрсдэлтэй. Чи яг ICC шиг ажилт юм шүү дээ.
Шууд шиний юм гаргаж ирнэ гэдэг эрсдэлтэй гэж. За тийм ээ тий. Тий. Гэтэ гүүчэж байна. Яг энэ миний л бат. Одоо жишээ нь юм сууж байгаа ч юм уу. За энэ дитгэн өөрийнхөө энэ сэтүүн чихээ өөс сэтүүл яваад байгаа шүү тий. За гэтээ яг юм сууж байгаа хүмүүс мастер класс авдаг шүү дээ одоо шинэ. Мундаг хүмүүсээс нь өөрсдөөс нь сургалтын нэг юм сураад тэднийхээ дараа өөрөө өөрийнхөө юм хийж эхэлдэг ч юм уу. Тийм их зарчмууд байгаа л тийм зүгээр гаргалгаанууд. Аа. Би ч гэсэн юунаас бүжиглж эхэлчихэж байгаа та бас л. Танал гадны юм үс сууж суугасан Монгол байдг хүлээсэн шүү дээ. Бид шүүд ингээ өөрөө хөдлөг юм өгш ингээ. Тэр тэгэхээр яг өөрийгөө олно гэж ачаастай чи өөрийгөө олно гэж. Тэр хугацаа маш урт хугацаа байд. Тэнийг л гой давж тулах гэх юм шиг өмнө бодлоо. Харин тэр гаргалт өөрөө. Би ч яг одоо ингээд дуун дээр бол яг бол 100 өөрийгөө олцсон гэж бодохгүй л дахиад нэг хэдэн жил байгалах. Одоо 100 өөрөө. Тийм одоо шил бил ингээд шин дээр хад ингээд Tyler the Creator гэдэг шүү дээ. Тэрний ингээд цамгнууд нь одоо анх бүр яаж гарч ирдсэн тэгээ одоо ямар байгаа гэд тэр сүүлийн хоёр цамуу дээр л яг өөрө гарч ирж байгаа хөөхгүй. Тэрнээс өмнө болохоор ингээд 960-аар үзэл ингээл тэгэл явж байгаа л яг сүүлийн хоёр цамуу дээр яг ингээд бат яг Тайлер гэж ямар төрлөөр дуулдаг, ямар айдлифтэй, ямар флоптэй, ямар тийм найруулгатай гэдэг нь гарч ирж байгаа юм бас. Гайхалтай. Тайлер the Creator дээр сүүлд бас нэг Igor гэдэг цамуу. Их сайхан юм. Тэр үүсвэл Legend тий. Хайлж байгаа юм чимүр. Тэний интро аим л тэ аймаа ёо би тэр нөөг шууд харин тэр 200-аас нөөг баттайсэн тэр чин нөөг тэндээс санавсан байхгүй тийм чин цомгийн дим байхгүй яг интро биш дим тийм би тийм интерляц гэж бас юм бид юм тэ интерляц интерлюц шүү интерлюц тэр юу юм бэ тэр юу юм бэ цомгийн дээр одоо интро аутро скит интерлюц гэж бас нэг юм байгаад тийг одоо юу гэж нэг юм байна манайх мэдгүй би ми мэдгүй гэж байгаа юм. Манай өвөг гэсэнээ мэдчихэж байгаа. За тэгээд би өнөөдөр өглөөс хийсэн чинь ер нь бол над хамаагүй шнад хамаатай байсан юм билээ. Бүхцүүл хамаатай юм байна. Ойлгож ухаасан өглөөс би өглөөс чинь жоохон өдөөс хийчихлээ. Тэгэхээр одоо над хамаагүй биш. Надад хамаатай. Тэгэл кай маск болгоныг ярих болноо. Ягаад гэвэл коронавирус бидэрт хамаатай. Тэгэхээр бид маск зүг гараа тус гэрхтээ байж өөстро контент хэрэгтэй. Ажлаа хийхгүй дамбуу байх хэрэгтэй. Тийм ээ. Хамаатай энэ менежмент. Хамаатай. Чама хамаатай юу? Корона юу? Хамаатай юу? Хамаатай. Гэтэ би коронагийн тухай ингэж бодож байгаа байхгүй юу? Би ер нь бол ерөөс маск зүүхгүй байгаа байхгүй юу? Тэгээ яг шаардлагатай нэг албан байгууллага төлөө оронгод маск зүүхгүй бол өөрсдөхгүй байх. Хагас зүүхгүй бол орохгүй гэж байна. Тэгээ тийм үйл би маск зүүж байгаа байхгүй юу? Тэгээд яагаад тэгж байгаа вэ гэхлээр одоо ингэж дэлхий байгаа заа ёо. Тэг ингээд хүмүүс вирус заа ёо. Тэг корона ч ингээд дэлхийн дархлаа байхгүй юу? Гайхалтай. Тэг ингээд хитрхи хүмүүс ингээд ихтэй вирус нь бүр ингээд алах гээд тахаар ингээд дархлаа нь ингээд эсэргүүцэж байгаа байхгүй юу? Тэг чи үгүй яа гэд. Яг үндэ байглаа хайрлаж байгаа юм бол маск зүү хэрэггүй л гэж би бодлоо. Оо гайх. Юу бас байхын төлөө байгаль тайтай. Хайртай. Чи өөдөө байгаль шүү дээ. Наа чи аймаа зөвхөн цэдэв болчихлоо шүү дээ. Таалагч дээ надад зөө. Тэгвэл нь шүү дээ. Point гаш хийж байна. Одоо чи шамшин гэж бодож байгаа хүмүүс байгаа шүү дээ. За дэлхий за одоо хүмүүс бодлоо ингээд тэр бид бол өөрсдөө бол вирус гэж бодож дэлхийн хайрланд бол юм байх та одоо юм ногоон дэлхий бо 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 хөдөлгөөнийх ч юм уу тийм хүн байгаа шүү дээ. Бас надад чи эсвэлгээд бас юм хүний амьдрал шүү дээ. А яа. Амар амар яа. Па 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 па. Надад чи тэг майнд л болчихсооч. Бас нөгөө талаа бодсон хүмүүс баа штэ. Хүмүүсийн төлөө те. Гэр бүл хайртай хүмүүсийн төлөө бас ингээд гэж амьд үлдэхин төлөө ч юм уу те. Амьд үлдэх биз. Тэг маска зүүхгүй байх гэдэг чинь бол бас наад чинь гэхдээ олон хүний дургүй үгэн шүү. Гэтэ шэрэлдэх баг. Гэтэ шэрэлдэх баг. Энийг шэрэлдэх. Хамгийн шэрэлдэх. 200-ыг шэрэлдэх те. Одоо чинь манах яа наад чи амар том юм байна. Reverb. Маг ингээ цөөхөн уусан хүн амтай болж штэ. Аа. Төнгөд одоо шин энэ аймаг шигт өвчин чинь юу нь бол дэлхийд бол ингээ дэлхий бол айлгаж байгаа хгүй. Тэгэхэд манайхан бас жоохон хариуцлагатай байгаа жоохон хамгаалаад жоохон тий. Ус гүрний авах хэрэгтэй баг. Тэгшин хэрэв энийг оочод зогсоох баг вакцин эмчилгээ гаргахад баг жил гараа хугацаа болно гэж байна. Энэ хугацаанд хүмүүсийн тоо 60-аас 70 сая хүн гэж тооцолж байгаа хгүй. Тооцоол тэр дунд бол Монгол ус бол зүгээр ингээ баг зүгээр шууд ингээ 60 саяд бол баг ингээ очиж байгаа хгүй амар байгаа хгүй аюултай байгаа хгүй яг урт тав амар юм болж байна.
Тэгээ нэг ороод зүйл маяг жоо хэцүү байдлаа болохоо бас тийцээ одоо бас арай өөр вирус гарч ирэхэд хүмүүс ус тахтална түү хүлээгээд маска зүгээрэ гэж бичээ бас хэсмээр байгаа байхгүй одоохондоо байж одоохондоо байж маска зүү гэдэгтэй нэгдэцгээ яг зүгээр ингээд галуу юулээ ч юм уу те ингээд галуу юулээл ингээд дэлхийн ингээд өөртөө өөрчлөгөл дэлхийн ингээд гин зогсч мохсоол ингээд хүн бүгдийг нь устгах заяа бол тэр бол хамаагүй бүгд нь өөрчлөгдөндөө гинт ингээд ямар ч бодол санаад байх юм байхгүй бөөндөө ингээд хамт үхэл тэгвэл болчих واخгүй болчихгүй болохгүй би тэр өөрийнхөө байх тухай нэг юм байна за одоо өөрийнхөө байх гэдэг тэр тэнэг ч юм уу эсвэл ухаантай ч юм уу эсвэл өөс ч юм уу гэдэг дээр юусэн хязгаарлагдах юм бол өөрийнхөө биш болчихгүй. Яа тэгэхээр одоо хүн болгон өөр нэг юм персонатай байгаа шүү дээ. Яг тэрээга ингэж гаргаж ирж тэрүүгээрээ ил тэрүүгээрээ ил байж амьдрахын тулд өөрөө бич. Тэгэхээр тэр хүн өөрөө тэнэг бол тэнэг байна. Тэр хүн өөрөө галзуу, галзуу байна. Тэр хүн өөрөө ухаантай бол ухаантайгаараа байна. Тэгэхээр тэрэн дээр өөрийнхөө байнгуд ингээд нэг заавал ингэж сөрөд байх юм байхгүй. Сөрөдөх юм байж болно, сөрөдөх юм байж болно. Тэгтээ тэрээга тэр нь яг өөрийнхөө зөрчилдөхгүй хөө. Дотоод хувийнх нь нөгөө нэг юутэнд зөрчилдөхгүй гэсэн хүмүүст харагдах хандлага. Тэрэн дээр яг өөрийнхөө байж чадах юм бол өөрийнхөө байна гэж та. Тэгээ эндээс маш гоё асуудал гарч иж байгаа юм байна та. Одоо бид нэр одоо өөрийнхөө байгаад байгаа хүмүүс. Эндээс. Яг эндээс. Яг эндээс. Яг энэ point-ос би дараагийн point хийх гэдэг л та. Тэр маань юу вэ гэхээр бидний хоёр зам байгаа. Нэг бол өөрийнхөө байх, эсвэл алт байх зэрэг. Тэгээд биш ээ. Юу баха? Алт, алт, алт. Тэгээд тэр нь болохоо юу вэ гэж одоо нэг. Одоо би ингээд болон бүтээлч боллоо гэдэг нь би өөрийнхөө одоо энэ амьдралыг одоо миний дараагийн үеийн ч юм уу эсвэл өмнөх одоо миний өвөг эцгийн бүх амьдралаас илүүгээ бодчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр би тний бүх ингэж хийж исэн, ингэ цоглуулж исэн мэдлэг ингэ юунууд нь дахиж цаашаа шилжүүлэхийг хүсэхгүй бүгдийг одоо өөрийнхөө яг энэ ирсэн генетикээрээ ашиглаад би амжилттай үе гэж бодож байгаа хэрэг байхгүй. Аа. Эсвэл нөгөөдх нь болохоор а үгүй за би одоо яах юм бэ? Хүүхдтэй ингэ илүү боловсралтай хүн болгоё. Илүү дахиад ингэ хүүхдтэй дараачийн үе илүү болохыг илүү болгоё гэсэн юм байгаа хэрэг. Тэгэхээр тийм хоёр сонголт энэ тэрнээр өөрийнхөө байх уу? Эсвэл жоохон байж аад ингээд ирээдүйдээ боломж олох уу? Тийч. Ирээдүйд ингээд болох уу? Одоо тэгэх чи бол одоо л өөрөө золиослол өөрийнхөө байгаа гэсэн үг юм аа шээ. Тийм. Тэгтээ золиослол байгаа гэж байхгүй дээ. Айдлах нь л хөнгө оолт оолж байгаа та одоо. Тийм ер нь төлхөө ер нь өөрийнхөө карьер өөрийнхөө юм. Тийм одоо би одоо өөр юмд зориулахгүй байхгүй. Бүтэн өөрийн карьер ч юм уу те. Одоо жил. Мэдхэн аа бодол чи maybe нэг 5 жилийн дараач юм 10 жилийн дараа өөрчлөгдөж байна. Тийм нэг хүн төсөлдөж байгаа ч юм те. Одоо шин би тэгж явах гоо. Би бол ингэж сүлээд бол тэг ингээл хэвэд хүүхдээ ямар ах уу ямар болох уу тэрний төлөө өөрийгөө бэлдээ ч юм уу тэг ингээл одоохоноос ингээл юм чимчээр яваал тэ ивэл мэдээ бодоол тамхинаас гарах гэж хичээж юм чи гэх юм ингээл жоох юм арай их дунд ч юм уу тах гэж өөрийгөө бэлтээд байгаа хгүй тэгжиж бас залууч таа хүүхдээ болж байгаа төлөвлөж ингээд хүүхдээ хүүхд төлөвлөх хэрэгтэй байхгүй тэрхүү ингээд бас яг наа чи бас амар том нэг гэр бүлийн нэг юм сэтгэв байм асуудал жоох ингээд мэдхгүй санахгүй байдал ч юм уу мэдхгүй юм өөртөө бол тэгэл тухай үед хөөс сэтгэлийн өөрчлөлт болчдөг тэгэл яг цаашаа яах вэ гэдэг юугаа мэдхгүй одоо шил хөөс нөө юу хөөсөн бэ ингээд ийм сэтгэлийн өөрчлөлт ч юм ингээд ийм нэг юм итгэх их одоо ингээд чи зөө хөөс болох вэ жаргалтай үнийг хаачаад тэг одоохондоо л яг ин замаар явах гэж нэгт нүүрэн дээрээ шивээс. Тийм ч удахгүй нааш ивнэ. Бохож дээ сууц юм уу? Би ихтэй дөнгөж харааштай гэж хэлчихвэл хаа. Дөнгөж хойртой шүү дээ. Тийм болохоор одоо нэг ийм замаар явжгаад ийм замаар нэг гэхдээ нэг 10 жил явах хаа. Тэгээд тийшээ 10 жил өнгөрч байгаа юу уука гэж болно. Би хизээч хүүхэд бодож байгаа юм байна. Одоо бодохоор жоо цаг авчих гэдэг юм байна. Хүүхд бодох гэхээр одоо хүүхд байгаа юм шүү. Тийм өөр хүүхд шүү дээ. Би ч гэсэн хүүхд. Гэтэ одоо жишээ чиний үеийн залуучууд ингээд аа болчихсон шүү дээ. Тийм. Тэр талаа чи юу гэж боддог вэ? Тэр бол бас зөвхөн юм шүү. Тэгээ яах вэ? Хувь тавилан шүү дээ. Хувь тавилан. Тийм тэгэл нөө нэг Тийм хувь тавилан шүү. Тэгвэл одоо ингэж байгаа. Тэгээд төлөс ч жоохгүй чигнээс. Одоо ингэ зөвхөн. Одоо ингээд гэр бүл цаас энэ биний болит хөөс. Гэр бүл. Дараагийн сэдв зөө окей. За. Хүмүүс бүтээл тийм ээ. Play off залуусын залуучууд яа залуу хүн байх ямар байх вэ хүмүүс гоё залуу хүний залуу цус занд нь чи занд биш үстэй
Йоо, би зандаа. А ёо, хотлаа өчтөд яхаа юм шиг. Манайх нэг юм төхөөмшдөд өгөх юм. Хотлаа юу мэддэг юм. Тийм тийм. Дүн гэдэг гоо. Бобороо нэг нэг тацдаг. Даа юу ярьж байна? Хөгжим. Дараагийн утга. За. Залаа хөгжим. Дараагийн уран бүтээл. За, чиний уран бүтээл бол ер нь бол юм хайрны сэтгэвтэй дуудлагтай те. Гээд байгаа юм да. Тийм биш юм уу? Би чиний дуудлагыг сонсоод хэрэгжил сар. Харин тийм ээ. Яаж ч юу хайрын дуугар гараад ирчихлээ. Ёо, амар хэцүү байна. Тийм наад чинь гараад ирчихсэн. Им одоо чинь одоо чамаа сонсдог сонсогч нар чинь дуртай байхгүй. Тэгэхгүй одоо чи хим маяа өөрчлөд өөр болох юм бол чи хим маяа өөрчлөж болохгүй шүү. Болохгүй хаа. Одоо наа чи чиний өөрийнхөө байна. Дургүй. Одоо яг хоёр үйлрэлт хийт ууж өгөөл тэгээд наадхаа амдэр. За за тэгээд артист хүн хийж. Уран бүтээл гэвэл. Аа. Миний цамаг дууссан байна. Тэгээд энийг гоё ажил болох уу шууд бэлэг болох шууд татчих уу гэд тэн дээр жоох хэрэгжүүлж байгаа. Тэгээ амраа л гэж энэ. Ажил одоо юм байна. Ажил болох гэж хэрэгдчихэн бодлаа юм шүү. Харин тэгээд ерөнхийдөө сая төрсөн өдрөр нэг клип хийсэн тэр нэг эн контент цацдаг та цацдагчих аа ямар юм байна өдөр бүр аа өдөр хийчихв тий тэр чинь өдөр их тэрсэн тэрсэн дэр шаг анаад хийсэн юм шүү мандаа байсан байсан аа намайг үгүй юм ахгүй нэр би яг гоё би яг нэг скриптэний чинь нэг машинаас гарч байгаа юм байна аа най спрайт үгүй байх гэж хэлж байгаа за тийм байна за тэгээд шинэ уран бүтээл хийх юм чиийг бүтээж байгаа юм тий Тэр ингээд усны voice нааж байгаа юм уу? Аа. Оролцчихтий. Тэгээд тэгээд. Гайх. Тэгэхээр юунхэд бол юу гэд нэг production-ы чанар сайжиж байгаа. Тэ. Одоо нэг үг гэх юм бол уулга Монгол хөгжиж байгаа л гэхтэй. Аа. Хэн хөгжүүлж байна гэхээр би биш. Энэ залуу. Маман. Маман нисэ уулгийг. Бидний hope хөгжүүлэх энд house bounce. Бидний 200 ирэх хавж байгаа бидний одоо энэ. Тэ. 200 ирээд хааж үед харж байна. 200 ирээд юу их нөө тэрийг хас сууч. Юу их нөө тэр юу бодож байна? Тэрийг 30 хоноос төлөө нэрээ одоо жил болгоо 291.92 гэж яваад яг 30 хоног 300. Эм шүү. Спарта шиг клип билээ би. This is 300 ч үгүй лээ. This is Sparta. This is Sparta гэдэг. Шууд ингэ хармаа фагас үчиг. Тэр жил гарч ирсэн рукиг шууд ингэ жийж унгааж мураад. Яа муухай. Чи яа тийм дөрөг юм. Чи яа тийм. Би нэг ингэ би ер нь бүгдийн чат хийдээ. Би нэг намайг тест хийдэг үү. Би ихдээ бүгдийн аа тэгвэл муухай л ахтаах та. Монгол байна л та. Гэтэ би зүгүүлэхгүй. Би ихдээ жил бүр бүх рукинуудыг арчмаар байна. Зүгэлж штэ. Би ч шашны юм. Одоо ингэ гэж бодохгүй. Чамтай зэрэгсэж гарч ирчихв та одоо юм. Үйн залж байгаа штэ. Баян бүтэлч. Хайртай юу хайц хоёр. Ее. Титлэв юу ч үгүй. Хичнээн баян бүтэл хэв яарна гэж бодож байна. Одоо юу яа уртлагтэй. Аха. Амаадан те гоё те. Одоо тийм ерөнхийдөө амар олон артистууд гарч ирж лээ. Тэгээд сэн л л л тээ. Тэ яах вэ? Аа муу. Тэ Дональд сайн. Гэтэ тэр клип production эдэр нь жоохон гэтэ би бүгдэнтэй найзууд, манай найзууд бүгд тэ сайн хурдан гарч ирж байгаа. Monster Live-ыг үзэж байгаа. Тийм би тэр найзууд гоё юу л шиг болов. Юу л та? Тийм тэгээд юу л та? Аа би тасалц. Би хүний яриа тасалцуулж байгаа. Окей. Яг тийм индастрид ингээд хүмүүс ярилцдаг хин хинийхэн хин хамгийн сайн яриа тасалдаг. Хин хиний яриа хэзээ ч тасалдаггүй гэдэг дээр амар чухал point явуулсан бэл. Вау. Одоо шин. Окей. Хүний хаалганы өнгө бас амар нөлөөлдөг шүү дээ. Яриа таслахад. Одоо шин бүдүүн хаалт хүмүүс бол хүнд юм итгэлцүүлдэг гэж аахгүй ингээд тийм амар хүнд итгэмээр санаг. Одоо шин тийм манд итгэж байгаас тэгээд. Мэж аа итгэжийн өгш чи яг л манай ашиг. Яг л. Нэг юм тэгээ шоу тийм хүмүүсийг амар шууд дислэхэд тавсан ажилтай. За тийм ээ. Тэгээд хойд point гэх юм бол би 10 жилийн өмнөх залуу хамтлагийг үзэж байгаа байхгүй амар хүн тоглоод амар гоо шинэлэг юм гэж байгаа байхгүй. Тэсэн чинь бүгд л 30 дэд гаад байхгүй. Тэгээд тэр үедээ тийм залуу хүмүүс шинэ дунууд хийж байгаа юм. Тэгсэн чинь одоо манай индастрид 14-өртөө хөгтүүд дуу игээд биш гэгэн он гэж байгаа байхгүй. Тэгээд тэр юу нэг одоо манай энэ уулаг соёл entertainment одоо медиа гэдэг индастри амар залууч байна. Наачсан бас А биш. За тийм байх. Залуучад нэг аа жоохон жоохон залуу хүмүүсийн одоо үеиг гүсгэдэг гүсгэдэг дээд ээ наа. Аа.
Тэнгүүд бидний залуу үеийн төв соёл төчгөл өөрчлөгч жоохгүй биднес чинь өө баг ихний хөлтөд олчод өгдөг. Бас нэг юм байдсан шүү дээ. Одоо ингэ сургууль сурч байгаа хөлтөд эпэ байгаад байгаа хөөхгүй. Тэгснэ аль хэдийн амьд мөнгө олдог, ажил хийж байгаа хүн хэсэг мөнгө олдог өмчлөө. Сургууль сурч байгаа шалтгаан ажил авах байгаад байгаа хөөхгүй. Тэгэхээр хүмүүс суудлаас гаад байгаа хөөхгүй. Сургууль сурч байгаа юу даа? Ингэс санагддаг. Одоо шинэ юм. Одоо ямар нэг салбар байна шүү дээ. Дуу ч юм уу, төв үжих ч юм уу. Тийм ээ. Ингэ залууж шүү дээ. Аха. Асуул бүр хөгшин шүү дээ. Аха. Ингээд хөгшчүүд нийтдэг юм. Хитрхээ залуучууд бас хийгээд ирэхэд бас жоохон эрсдэлтэй. Яагаад гэвэл юмс байх хэвэл л дээ. Тэр хөгчүүд ингээд байжгаад болох магадлал маш өндөрдөг. Аха. Болчдөг, болчдөг ингээд арай ирээдүйд ч юм уу тухай болоод байгаа юм. Арай нэг өөр юм гарч ирдэг ч юм уу шинэлэг маа ингээд хөөгч зүртэй. Тэгээд жишээ нь одоо шинэ бүжгэлдэг. Одоо нэг хэсэг бүжгчэд аймаа залуучсан хөөхгүй. Яг тухайн үед ингээ маш олон залуучууд хүүхдүүд ингээ бүжиглэл гоё ингээл вау хэвчээ Монголын бүжиг алж ин малж ин гэс байхгүй. Яг өнөө нүүдэл жоон том болоод ирсэн чинь бүт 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 гэж бал галгалчих бүгд. Тийш тийм хөшин болоод бүжгсэн үлдээх гэдэг бүр аимш. Тэнгүүд одоо шинэ би бас тийж удаад байхгүй. Энийг ингээ ин барьчих хэвчээ нэг юм тоцхой нас юм чим үеийнхэн ингээ барьж одоо хайраас тийж нэг юм барьчих хэвчээ. Тэгээд бас ийш ингээ ин одоо шинэ хөшин хин төлөө хайш юм байна гэм. Синьор одоо шинэ байж ах хэвчээ байхгүй. Монголд одоо яг ноч ихс тох. Одоо манай зах зээл дээр одоо залуу хүмүүс нь залуучаад байгаа. Артистууд бол сайхан шижигсэн залуучууд байна. Тэгэнгүүт синьор юус байхгүй болчихчихгүй. Байгальтай байдаг. Гэтэ юус одоо биднэрт тэднээс одоо юм сурах ядаж юм сурах гэх боломж байгаа даа. Тий, одоо жишээлбэл ингэж байхгүй би яриа. Би ингэж сайн байна. Ингэж нэг юм би. Ер нь би ингэж өртөөчлөх тактиктэй тоглолт өгөх байхгүй. Өртөөчлөх тактик гэж яваа тактик. Тэр нь яадаг вэ гэхээр би ингээд синьор удаа солио авчдаг байхгүй юу? Би ер нь над чим над чин гоё. Тэгээ би болохоор амар жоохноосоо л эхлэг бас 15 гэдэг чи амар хөшин махтаа эхэлсэн юм аа. Одоо хүүхдүүд чинь 13-таа дээр бүр амар бичлэг янзлаад стрим гэдэг шүү дээ. Тэгээд би эхлээд бодхоо бах дээр очоод ингээд бодхоо хас эхлээд том ингээд амар сайн хүмүүс төр явсаар хагаад одоо нэг энэ дээр жоохон амар утцлаа. Цингис гэдэг өртөн дээр амар ухамсаа баг ингээ авчлаа тийм хамгийн дээд нь би үүдэх. Тийм тийг цингис дээр жоохон утцгаад юу ойлгсан бэ гэхээр одоо би ер нь өөрөө сэнийр болох юм байна л гэж утцлаа. Тийм би бүр одоо би ер нь ихтэй жоохон байгаа. Тийм бүр жоохон хүмүүсүүдээ ингээ сургая гэж бодож байгаа хөөх. Тийм одоо би ингээ яаша гэж мэдвгүй. Мэсгүй. А тийм үе яаша гэдэг болохоор мотор гэдэг шиг манай миний бүлэг байгаа. Тийм бид нэр болохоор тэгээ ер нь соёлыг түгэх зорилготой. Тэгээ одоо тэд нартаа жуниор удаа авч байгаа. Манай группэд одоогоор 500 өсөлт ирсэн байна. Тэндээс нэг 10-20 хүүхдүүд шалгаруулж авна. Найс нэг гоё юм тий. Тэгэхээр одоо залуу хүүхдүүд нэг 500 гаруй хүүхдүүд шамар бүлэгт хаваалагдах амар их хүсэлтэй байгаа хөөх. Нэг юм crew болох юм тий. Crew болох нэг юмний хаваалалтай байдаг хүсэлт та. Тийм. Тийм бас тийм л байдаг л та. Тэнгүүд одоо тэгээ тэд нар чинь байж байгаа. 500 л манайх болно гэж байхгүй шүү дээ. Тэгээд тэр сонгож байгаа. Тийм шигшигдсэн. Шигшигдэж мэгшдэ. Шигшигдсэн 10 ч гэсэн. Ингэж хаа. Би ингэж хаа. Модл таваа. Чи ингэж хаа. Яаж ч авахгүй. Тингүүт. Баг зөв сонголтол юу вэ? 500 хүн байгаа шүү дээ. 500 хүнээс сонгож байгаа. Тэгээд тэр шигшигдсэн 10 ч гэсэн ирээдүйд заавал яашаад байгаад халбгүй байхгүй. Яашаад яг ингэж яашаагаас юмаа сурчаад гой гой юм хийж аваад тий гараад өөрсдийнхөө дахиад тийм бүлгийг байгуулах юм бол би илүү баярлна. Би сүүлд нэг юм амар юм инвент хийсэн байхгүй. Одоо ингээд апуу гэдэг амар хөгшин гэнг байхгүй. Тэгсэн чинь тэдний болохоо ингээд бүр амар хөгшин гэнг зөө. Хөгшин гэнг. Тэгсэн чинь сүүлд ингээд 2004 оны хөгтүүд байсан. Торнадо гэдэг нэртэй. Торнадо. Тийм зөөг зурдаг. Тийм янз янзын платформ дээр зурдаг. Одоо ингээд хандаа зурдаг. Application дээр зурдаг, утасны cover гэдэг, юм comics гэдэг бүх их төрлөөр ингэж ямарсан контент үүлдүүлдэг. Тэс мөслөө 10 жил гэсэн үгхгүй 2004 он гэдэг чинь 16 настай. Тэс мөслөө ингэж хоондо нэгдсэн, тэг ингэ цахилгад аваад эхэлсэн, туцтай өөр ингэсэн карьертэй нэгдэж юм чаддаг. Бүрэм бистэн 10 зооё. Тэсний бүгд нэг анги мөнгөө. Тийм тэгсэн. Бүр хизээс тэгс нэгцэн хөөхтүүд. Тийм organization дээр 10 дугаар ингэсэн нэгдсэн. Тэгвэл менежмент гэдэг хичээлдээ зааж маадаг юм юу? Алидийн мэдсэн ингээд амталтаа хэрэгжүүлж мэдүүлсэн. Одоо энэ тиймний ашиг машин авсан тийм. Нэг нь ингээд малалж үж байгаа. Нөгөө нь аим гоё чаддаг юм аас босч ингээд нэг тайлханд нэгдэж мэдсэн. Байгуул болцсон баах. Тэ тэрийг хашаа пүү.
гэдэг гоё тэмчиж байгаа. Аа, мундаг аа. Тийм байх. Торнадо гэдэг. Торнадо. Шараад торнадо. Шараад торнадо. Good job boys. Keep going. Yeah, та чадсан. Thumbs up. За, тэгээд тийм байна. Тэгээд би бас нэг юм асуучих. За. Монгол төштэй. Ийм жижигэн зах зээлтэй юм жижиг оо тийм газар штэ хүн багтай юм уусад гэдэг юм хуваагддсан штэ хуваагддаг одоо шин би одоо шин бүжгийн индастри ингэж явах гоо ингэ нэг юм сонголт байсан тэгээ тэр нэг юм аюу гоо нэгдмэт юм гоё байсан тэгээ байж чад ингэ салж байгаа хөн тус тустай студиуд ингэ категоричлын хөл гэж хэлдэг юм да мар тэгээ ингэнгүүт бага гэдэг аахгүй буруу бага гэж үзэж байгаа аахгүй яа тэгэхээр энэ ингэж нэгдмэл байж илүү ингэж хортонд ингэж хөөчн том гоё болно. А тэгхгүй ингэж салчингууд удаашаад тэг юм бол баг тэг бол баг ингэ тэжиж байсан дөгний. Тэг одоо энэ босон түүх байхгүй. Зэр маар ингэ байсан. Салсан. Салсан. Өөдөөл. Тэг байх бас. За зүгэлдээ минь өгш. Бүхэн сайхан болно доо. Иргэд таа нэгдэх байха. Hello darkness my friend. За чи явчлаа. Энэ талаа нэ. Бацсан штэ. Аа зүгээр яхав би зүгээр нэ. Тэ. Ийм нэгмэл байдлын талаар яаж байгаа юм бэ? Аха. Тийм ихтэй тэр чинь нэг ийм л байхгүй. Одоо ингэ дөрөв төрөл байла. Дээр дээрээсээ давхарлаад ингэ дээшээ явчихснаа. Дөрүлээ салчингууд дөрүлээ дахиад нэг нэг юм юу гэж хэлж байгаа юм. За тэгээд ерөнхийдөө бол тэр Яша Junior дээр би тэгээд дахиад ярьчих л да. Тэр одоо соёлын төгөөн гэдэг чинь тэр соёлд юу орж байгаа вэ гэхээр тэр гудамжны урлаг ороод байгаа юм л да. Графит, бүжиг, дуу скейт, тэр юу гэдэг DJ тийм одоо би ингээд зунаас тийм MC. Тэг ингээд зүгээр л тэр чинь ингээд заавал ивент гэдэг чинь нөө нэг тийм баарын төсөл нэг газар байх шиг байхгүй юу? Зүгээр юм гадаа бодхоо ахт гэдэг үсэхгүй 13 14 он зүгээр л ингээд ямар ч хамаагүй гудамжин шууд тоглоо суучдаг гэсэхгүй. Тэр бол тийм жайм болдоггүйсэн. Одоо би тэрийг яг тийм зунаас жайм хиймээр байгаа байхгүй. Нэг нь тоглоод тэгээ нэг нь чи жайм хийхсээ чи өөрөө яг тийм жайм ч юм тийм юм сайп тийм юм гэж өөрөө оролцсоч юм гэж мэдэрч яг юм үтс юм байгаа юм. Баас тэ манай одоо харма фарикс учр хэлчих орой олгон жайм шүү. Орой олгон жайм. Орой олгон жайм. Орой олгон парт шүү. Найс. Олон хүн тоглоодгүй л тээ. Олон цогцол. Энэ хойлог гаруул. Тэгээ яагаад тэр хойлог гаруул болсон бэ гэсэн чинь бид нэгээд нэгдээд байгаа хэрэг задаах хэрэг шиг. Яаша мототын нийлэнгүүдийн нэгдчихэ. Дүнгүй танадаг алан дахин нэгдчихэ. Дүнгүй одоо бас хувь хуваараа юм идэг одоо нэг бичлэг хийдэг хүн ч юм уу эсвэл нэг юм уу хийдэг хүн ч юм уу юм хийдэг хүн ч юм уу нийтмэй байгаа бүхэн л ингэ бидээд байгаа хэрэг. Тэгээд ингэ олон ингэ томоод. Тийм потенциал нэгсэд одоо ингэ бацах гэдэг шүү дээ. Одоо манай цомог цацагдана. Цацагдсан байгаа да. Манай цацагдсан да. Молотов гэдэг. Манай хармаа файл хүч хиллээ. Хийсэн дунуудыг аудио вершнэн цацагдсан байгаа. Одоо ер нь карантинаар бид нэр юу хийч вэ гэдэг л одоо энэ цамгийн дээр гарч иж байгаа юм байна. 2020 оны дараа дунд төсөөг шалгуул стил байгаа. Манай дунд ер нь яаж бүтдэг вэ гэхээр зүгээр л манай хоёр битмейкер машинтайгаар орж ирэл хэдий юм өрлөө тэгэнгүүт бэктэй ч юм уу тэнгэстэй шууд үгээ бичиж ороод тэнгүүтээ уцаа ч юм уу тэн нэг бэлэн камераас тэрийгэ барьж гараал бичлэгнүүд бам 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 авлаа орж ирлээ тэнгүүт тачаад эдитлээ сууждаг тэгэл ерөнхийдөө халаалт би халаалтны дунууд бол нэг 3 цагт л бүтдэг те тий яг сериасны дуугаа бол одоо ихдээ тусгаагүй тий сериасны дунууд бол жаах бод дуусахгүй шүү гэж байдаг тэр нь гарахгүй шүү хийхгүй шүү гэж байдаг янз янз л дуу байдаг дуу байдаг хүмүүс мэд нь те Тэгвэл нэг таа таамшгүй болон бүтэл хийж байгаа. Тэгвэл юу гэхээр одоо энэ залуучуудын маань энэ их амбиц, энэ их хутан хий, юм хийж үзье. Тэгвэл нэг гоё тоочлоггүй байдлын аймаг гоё хий гэсэн баах. Тэгэхгүй бүгдийн мэддэг хүн чинь ингээл тэр нь болохгүй байх, энэ ч болохгүй байх. Би ч яг тийм юм хийм байх, тэр болохгүй байх ингээл гэл ингээл хийхгүй хоёр жилийн доомоо хийн гэдэг чинь одоо юм гэнэлээс тий. Тий, одоо ингээд одоо хөгжмийн талаар мэдлэггүй байна гэдэг нь одоо баг бүр давааталлаад байгаа байхгүй юу. Одоо жишээлбэл Америкт яаж байгаа вэ гэхээр ингээд сая Pop Smoke гэдээ гарч ирээд ихтэй хөнгөрсөлтөө тэрнтэй хамтраад ингээд Favio байгаа байхгүй юу. Тэр болохоор ингээд хөгжмийн талаар ямар ч мэдлэггүй гэдэг нь шууд дуунаас нь харагдаад байгаа байхгүй юу. Ихтэй дуу нь бүр мэр жайм заяо. Beat drop байхгүй юм trap. Тэг ингээд бас нэг ингээд нэгдэр цохоод ингээд beat drop ордож тэгдэггүй 7-8 хамгийн сүүлдээ цохдаг тийм сонин. Тэгтээ тэр нь амар жайм тий оо болсон. We'll be right back.
Тэр тэгтээ бас таймер нь тий. Шууд бүх хүчин мэдсэн мэдлэггүй тэгээд ийм юм гота шиний мис тэр нь тэгээд амар жаам болцсон. Тий. Яг юм игцэгтэй үед игцэгтэй юм ингээд таарад орцсон тийм баг. Тий. Дайм амар гайхалтай. Би ч нөгөө нэг хинглэ ингэ дүмглэ. Би сонс үзвэ сонсч. Fabio, Fabio Foreign. Foreign. No Pop Smoke is the Pop Smoke. Pop Smoke нөгөө нэг DR-ыг дуулдаг. DR. Я сайн нөгөө Jack Travis Scott-ийн Jack Boy-тай хамтсан. Яа бүдүү олонтой. Тийм тэрний найзтай ирнэ. Хамт хамт гарч ирсэн тэр хоёр ирнэ. Дим димэндээ дээс хийчин дэ гэж. Тий. Чи одоо хинтэй хамт гарч ирж байна. Одоо ингэдэг шүү дээ. Уран бүтээлчд Монгол одоо ингэдэг залуу уран бүтээлч юм аа шүү дээ. Гоё уран бүтээл байгаа. Тэр нэг их хүмүүс сонсон стрим хийнд стрим хийгээд эндээсээ профит үүтэн ингээд гэт юм их боломж үүсэн хэрэг байдаг. Яг үндэ би бол маар байдаг гэж боддог. Байдаг гэж боддог. Тэгвэл зэрийг бол One Day баталсан гэж би үнэхээр хэлнэ. Тийм. Үнэхээр хүмүүс амар үзэн ядч матад гэхгүй юу? Тэгтээ яг үндэ One Day чадцсан л байхгүй юу? Shout out to my nigga Wandebo. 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 Name нэг. Name нэг. Би тэр бас хандлаа шүү дээ. Тэгээ Wande Tao. Тэгээ Wande Tao. Wande Tao. Йой. Одоо тийм ер нь маа бүрэнхээр бол энийг хамаагүй шамаатай. Бүрэнхээр гоё юу? Саний ясс юм бол хамаат шүү. Ялан үзэж байгаа залууч шон тамаат шүү. Би бүрэнхээ хэлтий биш тээ үн. Чи тэр тоглоомд намайг оруулсан байж нэг гурван Spider-Man-тэй ингээд Дорн би. Чи бүрэн хийлтэй биш юм уу? Биш тээ би бүрэн хий биш хгүй юу? Миний зоолч. Гэрээ хий. Гарах. Яа. Би яг тийм юм гаргаж таахгүй да. Та энэ цааш тоолж штэ. Тэсэн үнгээсээ хөхгүй штэ. Тэгэхээр тэр нь одоо юу болоод байна гэхээр чамаг би тойотой нэг айдлахан доо юу цаашшил одоо тэр нийгмийн шүүлтүр гэж сайхан томьёолсон юм биш. Нийгмийн шүүлтүр ээ. Нийгмийн шүүлтүр. Мөн тийм томьёол байт юм биш үү? Тийм одоо жишээлбэл энэ сая улаан балаар олоод нийгмийн шүүлтүр болж байгаа хэрэг. Тэнгүүд ингээд харах өнцгөн тийч чигээрээс нь болж байгаа хэрэг. Тэнгүүд тэрнээс болоод энэ л одоо яаж болохгүй байг гэнгүүт одоо зарим зарим бүтээгдэхүүний юу нүт ч юм уу эсвэл нэг нэвтрүүлэгтээ олох маах тэр шанс нь багасч байгаа хэрэг. Ягаад тэгэхээр тэрэн дээр нийгмийн шүүлт ингээд очсон гэсэн комментүүдийн дайралт ч юм уу. Тэгээд нийт массын хандлага нь өрсөлдөж байгаа хэрэг. Тэгээд тэрэн дээр яг тийм нийгмийн шүүлтүүдийн хувьд чи бид туу адилхан байдаг хэрэг. Тэрс чи бүрэг хилтэдэж чи. Чи хилтэдэж чи жоохон жаасан тийм том бодлого юм явчих хэрэг. Тэ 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 байгаа хэрэг. Бодлого явж байгаа. Тоод байгаа хэрэг. Тооч биш бодлого. Mastermind аа. Оо. За тэгээ баян байханд бол би гоё маш зөвлөгөө амхан зөвлөгөө өгж өгье. Яаж баян байх вэ гэхээр та нар эхлээд баян байх хэрэгтэй юм лээ. Баян болох нь л баг мем л болох юм байлаа дээ. Мем жоохон хэрэгтэй. Тэгээ мем болох нь мем байсан босон ч ядаа ууж болох байхгүй. Амгалан яаж баян болох вэ гэхээр баян байх хэрэгтэй байхгүй. Жи ингээд мөнгөгүй чсэн гэсэн би 50 сая төгрөгөө. А тийм шүү дээ. Гэж ахсан. Нэг 500 сая гэдэг шиг байхгүй минь. Аа, юу яриад байгаа юм бэ? Яача би сая бүр чамаа ингэж өсөж байгаа тийч нэг дөрөлөд 300 сая төгрөгийн нэвтрүүлэлт очихоо. Маа гингүүд. За би ингэ яалт ч мөнгөгүй хадаа. Яг хэрэгтэй л дээ. Гэ очих юм бол чи өөрөө өөрийнхөө үнийг болгож чагаа. Тэг чи насараа. Үнц нь яриад байгаа. Насараа ялаа гэж охих тийм болохоор зүгээр баян байхсан. Баян байна да. Үнцэнтэй байхын тулд амин хөдөлмөрч байх хэрэгтэй юм шүү. Хөдөлмөрч хөдөлмөр. Тийм бас адвайс гэж. Адвайс шүү. Яа, тэр миний од чи мэдгүй. Адвайс. Наа ах махч мэдчихэ да. Тийм, адвайс. Адвайс. Адвайс шүү. Одоо хүмүүс одоо чи индастригийн артистик хотдож авдаг ах нар адвайс гэдэг үгийг мэддэг зү. Сүмсэл бидэнд хэлдэг байхгүй. Тийм. Адвайс нь яах ах юм дөө гэж хэдэж асуудаггүй зү. Яг бол тийм байхгүй юм шиг итгүүлж байгаа юм байна. Яг үнэ тийм байд юм билээ л д. Тэр нь юу гэхээр би одоо таны талын энэ хандлагыг ингэж дуудаж хэлэхэд авах мөнгө байхгүй. Тэрнээс контентын зардал биш. Зүгээр тэр хандлагын тэр танаа дэмжих, танаа тал болох гэсэн тэр өөрийнхөө үйлс бодлыг одоо тэр имижэ худалдаж байгаа байхгүй. Тий, одоо ингэж контент ороогүй. Энэ болохоор ингэж амар ребл им төр төрхтэй би болохоор тийм гоё дулаахан төр төрхтэй шүү дээ. Тэнгүүд одоо жишээлбэл би болохоо хүүтэн. Ах хөөсний хатан. Тийм. Биш биш яаш. Тэрийг нь өөрсдийнхөө контент тэр пропаганда юу. Тэрэндээ ашиглахад контентын заадлаас гадна. Тийм гадна. Миний үнэ. Тийм.
advance гэж авт юм бэл шүү залуу хүүхдүүдээ. Тий, advance чиний үн. Юу ч орохгүй, чи юу ч хийхгүй зүгээр л яг чи тэрэнд оролцоход. Тий, чиний үгийг өөрчлөх үн аахгүй. Тий. Гайхалтай. Тэгэхээр надад тийм үн өгөөг болох би өөрийнхөө үгийг сайхан хэлнэ. Миний нэвтрүүлэх. Асууж байна. Наа тамаагүй. Би шамаатай. Тэр нэг коммент хүм асуусан юмс чамаас. Моторын тэр 200 хэлж байгаа хаа. Моторын юу? Чи яашгийн хүүдээ гэдэг болж байгаа. А хүүдээ хүүдээ өнө оо хүүдээ энэ нэвтрүүлгийн уржигдэр гарсан. А тийм үү. Тэн хүүдээ шүү дээ. Одоо мотор гэдэг одоо клатин лайн байгаа шүү дээ. Аа. Тэн хүүд 200 хүүдээр болохоор яашгийн клатин лайнаас гадна дахиад 200 хүүдийн клатин лайн гэж устаа нөтэн гэж нэг өмдөн бинт байсан юм. Бага л да юу. Бага шүү дээ. Бага. Гэтэ амир ихтгий лимитэд айтм мэддэг. Тэгээд хатад амир хүмүүс моторт нь дуртай юм шүү. Гэхдээ мотор яг зөв олон хүмүүст мэдчихэж байгаа байхгүй юу? 300 төгрөг цуулга. Яашаа ч одоо 1 жил болох гэж байна яах гэж. Тэнгүүд яашиг хамаагүй гоё айтм мэддэг байхгүй яа гэдэг. Шал өгөөд төцтүүдээр хийдэж байгаа. Үсний юм үлдэн үлдэн. Тэгээд илүү цөөхөн болохоор илүү rare айтм гэсэн үг. Би одоо хуцаа хийх болсон яа гэдэг. Хоц миний хоц өөрөө үйлдвэрлэгдэх болсон мөлий. Тэгээ өөрөө зарагддаг болсон мөлий. Тэгэхээр хин хаана яа заадаг би мэдэхгүй явсан. Үйлдвэрлэгдэл өөрөө зарагдчихээ тийм бөгөөс болсон. За одоо ингээд та хувц гаргаа шүү дээ. Жишээлбэл тэгвэл та ингээд яг залуу үед залуу үеийн юу мэдэрч байгааг мэдэрч хувц гаргаж чадах уу? Мэсгүй хэцүү ах уу? Аа залуу үеийн бизнесийн өөрөө хэцүү шүү дээ. Би бодохгүй. Одоо хэцүү шүү дээ. Болооч чинь тэгэл яг тэр залуу үедээ биш би өөрийнхөө үе маяг өөрөө юм гаргалтаа. Миний хүм маяг юм. Им өсөн хатны зог мөхтэй ч юм уу ч яа тийм. Өсөн хат. Frozen. Frozen. Өсөн хат. Өсөн хат гэхээр яг хөглтэйг нь аваад байгаа. Өсөн хат. Өсөн хат. Ингэдэг чинь Frozen тийм сайн production байсан байна. Frozen гэдэг нь брэнд чинь юусэн өсөн хат гэдэг айтм авчих голдод. Хулсан хүмүүс ч гэсэн авчлаа шүү дээ. Одоо ингэ 168 гэдэг тоонд надаас үгүй юуч байчдаггүй. Яг тэр шиг үхгүй. Мөс атнгүүд frozen болж байгаа. Энэ бол брендинг. Камераманы асуулт байлаа сайн яах. Энэ бол камераман question. Камераманы асуулт. Камераманыг асуулт өгдөг байгаа мэдээч. За тэгэхээр энэ талаар би ерөөсө бодож байгаа юм байна. Би эндээс ерөөсө ичдэг байхгүй. Гэтэ тийм ийм хүмүүс байл чамд ичдэг юм байдаг ч үстэй. Тийм гэтэ ер нь энэ ч зөвхөн чиний даваа талахгүй юу? Тийм энэ чинь ичихтэй зүйл чинь биш. Энэ чинь даваа тал. Энэ чинь чиний тий би яг ингээд яг л өөр дээр ярих гэж шэрлэг гэдэг сэдв болж байна. Шэрлэг гэдэг сэдв. Шээд гэдэг. Би яага энэ сууж байгаа юм те. Аа! Уу! Би зөвхөн гоолын яага. Гой гой зүйл. Би зөв яага энэ сууж байгаа. Аа. Би бол сайн хөдлөгч. Яа, тийм басан байхгүй те. Яа, сайн бүжгэлдэг, сайн хөдлөгч. Тийм байна. Би ч гэсэн гой дуудлагатай дуулдаг. Йоо, яаж тийм байдг юм аа? Чи явж байгаа те болоо лаа. За, зү юм аймаас ухаантай. Юу гэж чинь бол чиний даваа тал. Тийм битий ич. Тийм, чиний эстетик. Гэрт ч ингэ ичихгүй. Яагаад ичих юм гэхээр багад нь ингэ тэрнээс болоо трама өгчихөдөх. Тэгээд тэрнээсээ ичгий яаж болох вэ гэхээр өөр нэг юмда аюу конфидент тэрнээсээ ингэж хүмүүсээс конфиденс ингэж цуглуул чаддаг тэрүүгээр ингэж магтуул чадсан хүн нөгөө юм тоохгүй чаддаг бол тийм билээ. Тэгж ичихгүй бол тэгэл юу чадахгүй дээрээс нэг юм сэтгэвдтэй байвал тэгэл сэтгэвдээ ингэж тэгэл би юу нараал дагаал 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 тэгэл ягч юм. Нэг чаддаг юм тоолол тэрэндээ тууштай бол тэрөө хөвчүүлээ. Тийм тэрүүгээр ангаа. Тийм нөгөө нөгөөд магтуул илэрхийлдэг үүтэй болоод тэгжиж чадлаг юм аа ингэж давчлаа. Хин нэгэнд хүлэн зөвшөөрөд нүг гэхээс биш. Хин ч чамаа зүгээр ах чинь толгоч хийхгүй. Йоо, яа надад хэлж үү. Би толгоог нь хийх гэдэг. Тамхийн нэрийг хэлээч. Яа! Чи тэр тухай яач тий хонгор мэн.
Намд тгий. Хайрын тухай дулдаг сохор хөөхтэй. Хайрын дуу. Миний аяга одоо бэлэн болцсон байгаа цомын нэр болохоор чиний найз хэн гэдэг нэртэй байхгүй. Чи найз хэн. Тэгээ би яг яах гэж байгаа вэ гэхээр чиний найз хэний зарах гэж байгаа маа. Йоо. Чи найз хэн зарах гэж тээ. Тэгээ би пимп болох гэж байгаа. Тиймэрхүү юм байна. Том хэдэн дуутай? 13 дуутай. Нэг бонус трактай. Бонус трак нь би маяг амар байгаа. Тэгээд 12 шин дуутай. Нэг диемтэй. Тэр Игорийн дием шиг диемтэй. Цомгийн одоо өнгөглөг өнг нэмж байгаа зүйл. Цамаг ерөнхийдөө нэг их нэг артисттэй хамтсан бүтээт байгаа цамаг дотор. Аа одоо тийм ерөнхийдөө бол би фичрүүдэд аваагүй л байгаа. Ерөнхийдөө өөрийнхөө бэлэн болгоцсон. Мэдээж ер нь Харма Фаргс учир хийлэхээ залуучуудтай. Залуучуудтай нэг шинэ хамтсан тийм. Тэгээ Бикетрин байна. Мэргэн байна. Коси Хесоям. Амон. Тогарон. Butterfly. Тэрнээс гадна одоо шинээр гарч ирж байгаа артистуудтай хамтран Панчи Си, Исэн Сүлт, ер нь Monster Live-аар орсон миний тэндэг артистуудтай би бүгдэнтэй нь хамтарнаа. Nice, 13 зуутай. Шинэ цамок, нэг хайр, нэг урлаг, нэг дэлхий. Надад таамаатай булганыг шамд. Одоо чи би асуу. Чи энэ гаднаас ямар олон бүтээл сонсдог вэ? Гаднаас уу? Би утсаа харж байгаа хэлчихлээ. Үгүй шүү дээ, утсаа харчлахгүй. Тэгж дээ. Сосима, just joking man. Чи юу ч гаргаж ирдэг юм шиг дүү гаргаад ир. Юугаа ч хамаагүй. За би... Би хамгийн сүүлд панк энд рэп сонссон биз дээ. Би панк энд рэпийг яг... Классик, классик. Тэгээ яг тэр үе яаша гэж боддог. Яг тэр үе. Тэр үед яг өөр тийм гоё тийм бүлэг байгаа гэж боддог юм. Би л авдус. Мэн гэсэн. А би тийм скриптоны сонссон байна. Солонгосоос CK сонссон байна. Би ер нь гэхдээ Оросоос Trover амар сонсдог. Trover гэдэг артистыг. Солонгосоос CK сонсдог. Өө сайд нөө сүүлд Frank Ocean-ы цом гарсан шүү дээ. Тийм, Frank Ocean аа тийм. Өглөө гарсан байлоо. Өглөө Frank Ocean-ы цом гарсан шүү дээ. Тийм. Энэ өмнө зүгэлтэй. Тэний нэлийн өмнө л цэн. Тийм. Хаскын Монголоос бол Намун байна. Жүн татараа. Танда мэдгүй хүмүүслээ гэдэг. Тэгээ 168-аа сонсон, өөрийгөө маяр их сонсон, хон хамтлыг сонссон байна. Nice. Тэгээ механик сонссон байна, Джожи байна. Тэгээ Playboy Carti байна. Чамаа мейнстрим сонссон бай. Комитезин одоо явчлаа. Джожи болсон чинь мейнстрим харин тэгээ. Тэгээ Джожи тэгчлэхгүй шүү. Тэгээ энэ юу байна? Энэ Нью-Йоркийн бүр маяр андерграунд нэг рүүд энэ 50 likes Dairy гэд. Mickey Tracks гэдэг энийг нэг юм нэг метал дуулдаг, тэгээ trap, тэгээ R&B дуулдаг юм гурван сони нэг рүү. Тэгээ эдгээр нь тийм нэг Kanye West-ийн нэг хэмнэнтэй амар холбоотой юм байна. Luka Likes Dairy бидтэй. Тийм. Luka Sabat тэртээ найзууд мэдүүлсэн юм байлээ. Тэр нь бол дэшээ Kanye West гэсэн үг. Тийм, дэшээ Kanye West л тийм. Наад нь Kanye West. Тэгээ тийм нэг юм их хөүлээд юм байна да. Kanye West бол болхон. Заавал нас сонголтоос мах ихтэй болж шүү. За тэгээд өнөөдөр бүхээр эпизод 4 алтан 4 дөрөвт дугаар маань та бүхэнд хүрэлээ. Тэгээд өнөөдөр зочлоо 200 маань ирсэн чанд бас баярлалаа. Цаашдаа өрмтөлж амжилтсэ. Баярлалаа. Тэгээд маа 200 удаа ирээдүйдээ мундаг өрмтөлж гэж бол ховтой үнэлдэг. Тэгээд чанд амжилтсэ. Тэгээд бүхээр кайн байлаа. 168 200 нэг урлаг, нэг тэмрэлт.